За хүнд энэ өдрийн мэндийг хүргэе. За 33 жилийн сүүлийн 33 жилийн хугацаанд бол анх удаага 1.8 ихний төргийн тодтохлыг хийж салин тэтгэвэр тэтгэмжээ, хүүхдийн мөнгө гээд нийгмийн одоо халамжийн чиглэлийн асуудлуудаар анхаарч шийдэл гаргаж чад талархалтай байгаа. Тэгээ энэ бол мэдээж өнгөрсөн хугацаанд болж утгагүй байсан буруу хазгай зүйлүүдийг зас залруулсан залуусны үр дүн, засгийн газрын одоо сайжсны үр дүн, уулуурхайн салбарын ажилчдын бас одоо сайжсны үр дүн гэж таарж байгаа. Мэдээж одоо манай Монгол улс бол дээлхэн уулуурхайн салбараас хамаарсан тийм эдийн засгийн бүтцтэй явдаг. Гэхдээ энэ бодлогыг цаашдаа илүү доктортой байлгаж шатаж чадах уу юу гэдэг асуудал хамгийн чухал юм аа. Мэдээ чадах ёстой, чадахын тулд явах ёстой. Үүнд одоо засаглалын доктортой байдал хамгийн чухал нөлөө үзүүлнэ гэж бодож байна. Мэдээж засаглал доктортой, хэрэгжүүлж байгаа бодлого доктортой, дунд болон урт хугацаантай хэрэгжиж явах юм бол илүү боломжуудыг, үр дүнгуудыг цаашлаад гарганаа. Тэр утгаараа бол одоо шин зэрэгэлтийн бодлогыг бас авч хэрэгжүүлж байгаа. Энэ хөгжилд саад тушаа болж байгаа олон асуудлуудыг бас гаргаж тавьж, шийдвүүдийг гаргаж явж байгаа нь талархалтай зүйлээ гэдгийг хэлэх нь зүйтэй гэж бодож байна. Эргэж гисэн энийг маш сайн ойлгож, илүү тэр засгийн газрын бодлого дээр төвлөрж асуудалд анхааралтай хандаж байх нь бид бүхний хамтын бүтэн шармалтын үр дүнд цаашлаа том үр дүн гарах үндэс суурь болж байгаа шүү гэдгийг бас хэлэхийг хүсэж байна. За ингээд нэг асуултыг асуумаар байна. Өнөөдөр бас мэдээллийн 900-д мэдээлэл гэдэг хамгийн чухлаа. Өнгөрсөн хугацаанд болж утгагүй байгаа зүйл нэг талаасаа бол бас мэдээлэлгүй байсан иргэд мэдээлэлгүй байсантай холбоотой асуудал болж харагдаж байгаа. Тэгэхээр хүүхдийн мөнгө олох асуудал дээр болохоор манай сайдрын танилцуулга дотор хүссэн иргэнд хүсэл гаргасан иргэнд хүүхдийн мөнгө олгоно гэж хэлээ л дээ. Тэрмээргүй байгаа юм. Магадгүй энэ бүх асуудал дагуулна. Хөссөн гэхээр нөгөө нэг өргөдөл гарах гэдэг чинь заавал нэг. Өргөдөл гаргасан иргэн хүүхдийн мөнгө олгоно гэх юм бол мэдээлэлээс хол олон тооны иргэд байгаа. Тэр иргэд маань асуудал хандаж мэдэхгүй чадахгүй өнөөс улбалаад ахаад өөр дүн эсрэг нөхцөл байдлууд үүснэ. Боломжинд гарцсан хүүхдийн мөнгөө 100 болгоно гэж орж байгаа тэр өргөдөл мөргөдөл ширгэдэл гарахгүйгээр хүсэл гарахгүйгээр шууд л одоо бүх хүүхдүүдтэй олгочдөг болох хэрэгтэй байгаа юм аа. Энэ нь одоо хамгийн зөв шийдэл шүү. Тэгэхгүй бол одоо ингээд өргөдөл гаргана, хүсэлт гаргаж яаж одоо хүүхдийн мөнгө 100 олгодог болгоно гэхлээр мэдээлэлд хол байгаа асар олон тооны иргэд маань мэдээлэл авч чадахгүйгээс болоод иргэд сөрөг эрсдлүүд гарнаа. Иргэд маань одоо хандахгүй хүүхдийн мөнгө 100 олгохгүй байна гэдээ асуудлууд үүсэж байгаа шүү. Тийм учраас энэ дээр одоо засгийн газар наад ярьж байгаа, бодож байгаа бодлого бас жоохон өөрчлөлтмөр энэ асуудал. Шууд олох юм бол 100 л олох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр одоо ямар арга хэмжээ авах вэ гэдгээ хариулж өгнө гэж хүсэж байна. Баярлалаа. За. За энэ ажлын хэсгүүд ер нь нэлээд шингэрсэн байна уу юу? Өнөөдөр ч одоо бас салбарынхаа цалин хөлстэй холбоотой төвлөрт тэтгэмжтэй олон асуудлууд чухал асуудал хэлцэж байгаа. За Баатар зэрэг дарга зэргүүдтэй Баян дүүрэн өөр хин байна. Адиа шиг бас нэмдрагад хэдэн хүмүүс л одоо суугаад байна. Ажлын эсхэг хөшүүдийг бас нэмж дуудаараа. За, асуултанд хэ хариулах вэ? Иргэд ойлгохгүй мэдэхгүй. Болохгүй шүү. Иргэд хэ хариулах вэ? За, болон тоо яасаа дараалье. За, яг хүсэлт гарах яг бид нар саяны 9% бол нөхөж олгоно. За тэрүнийг ерөнхий мэдээллүүд нь бол манад бүгдээрээ байгаа. Шинээр төрсэн хүүхдүүдийн мэдээл одоо шинээр төрсэн хүүхдүүд гэсэн үгэнд хамрагдана гэсэн үг. Тэгэхээр тэр мэдээллүүд ч гэсэндээ ерөнхийдөө бол ингээд орж ирнэ гэсэн үг. А зөвхөр өмнө нь бол бас ингэдэг байсан юм билээ. 20 мянган төгрөгөөр чөлөөл 100% олгодог байхад 10% нь огт автгүй байсан. Огт бүртгүүлдэггүй байсан, автгүй байсан. Тэгэхээр одоо бидний зөвхөр ийж байгаа нь бас авахгүй одоо хүмүүс байж магадгүй. Одоо арай мэдгүй одоо амьдралын боломжтой шүү дгийм одоо тэр бол тэр хүний л сонголт байхaltaа. Тэгэхээр зүгээр энэ одоо нийгэмд тэр сонголтыг нь өөрсөнд нь үгүй. Хэрвээ хүсэх юм бол энийг нэг тийм хүндрэлтэй бишээр айлхур шийдээ. 100% хүн болгоноос гэж байгаа юм биш. Одоо үлдсэн байгаа 9% нөхөж авах гэж байгаа 9%.
За 91% дээр ороод одоо шинээр 7 сарын 1-ээс шинээр авахар байгаа хүмүүсийн хувьд л энэ хүсэлтийг авъя. Тэгэхгүй бол таны хэлж байгаа үнэлтэд хэрвээ 100% гэх юм бол манай цахим систем нь ч ачаалал дийлэхгүй, хөдлөмөр халамжийн үйлчлэгээний хилцүүд ч ачаалал дийлэхгүй юм болно. Иргэдийн хувьд ч гэсэн маш бухимдалтай 7 сарын 1 одоо аянд ирсэн байгаа учраас маш бухимдалтай юм асуудал үүснэ. Тэгэхээр нэг аль болохоор цахимаар хөдлөмөр халамжийн хилцээр дамжуулаад бас ингээд олгох нь зүйтэй юм байна гэж оо засгийн газрын зүгээс үтсэн байж байгаа. Тодорхойлох юм уу? За. Ийм Монголиа дээр нэг ерөөсөө юу л даах вэ? Тодорхойлчихсан. Тий. За яг хоо захимжж байгаа үйл явц бол хурдстай сайн явж байгаа. Тэр захим хэрэглэнэ чи учрыг олддог хүмүүс цөөхөн байхгүй бас. Яг үндэ нийгмийн одоо энэ сэтгэлгээ нийгмийн одоо мэдээ мэдээлэлтэй байх нөхцөл байдал чинь мэдээлэл дөрөх хүмүс байна. Мэдээлэлээс хол байгаа асар олон хүмүс байгаа байхгүй. А тэр дотроос чинь хасагдсан хүмүүс ч байгаа. Тэр бүх байдал чинь өнөөдөр энэ хүүхдийн мөнгийг 100 болгоно гэчихэд хүсэлт гаргаад олгоноо. Ямар нэгэн аппликейшн захим хэрэглээ хэрэглээг ашиглаад олгоно гэчихлээр тэрийгэ хэрэгж мэдхгүй тэр мэдээллийг аваагүйгээс болоод эрсдлүүд үүсэт уннаа. Ингээл ахаад нэг хүүхдийн мөнгөний асуудал чинь газар аваад уннаа. Бид нар чинь бас улсын одоо бүртгэл дээр шинэ төрсөн хүүхдүүд ингээ бүх зүйл бүртгэлтэй байгаа шүү дээ. Тэр бүртгэлээ ашиглаад шууд олголтоо хийчих хэрэгтэй байхгүй юу? Авахгүй хүмүүс байхгүй гэж ойлгохгүй. Хүүхдийг алгачилж болохгүй байхгүй юу? Боломжтой боломжгүй гэхгүйгээр хүүхэд болгонд л тэгш боломжийг олгож өгөх нь зөвтэй гэж одоо харж байгаа. Энэ дээр анхаараарай сай та. За, батлагдсан үг хэллээ. За, одоо булааны